Сэхурлын ёс зүйн сахилах хариуцлагын байнга орооноос Монгол улсын их сургууль шинжлэх ухааны академитай хамтран өнөөгийн Монголын нийгмийн ёс суртахууны өөрчлөлт хандлах хэрэгцүүлгийг зохион байгуулахар болсон байна. Монгол улсын их хурл энэ хаврын ээлжид чуулга нараа төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хуулийг баталсан. Энэ оны 7-р сарын 3-наас хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа энэ хуулиар төрийн албан хаагчийн ёс зүйн зарчим, нийтлэг хэм хэмжээг тогтоох, сахиулах Зөрчлөөс урьдчилан сэргийлэх, хэнэн шийдвэрлэх, хариуцлах хүлээлгэх, олон нийтэд мэдээлэх харилцааг зохицуулад байна. Хуулийг дагаж мөрдөх, сурталчлах, төрийн албанд ёс зүй, сахилах хариуцлагын оновчтой тогтолцоо бүрдүүлэх, ёс зүйтэй төрийн албаг төлөвшүүлэх хүрээнд ёс суртахууны асуудлаар хилцүүлгийг зохион байгуулахар төлөвлөд байгаа юм. Монгол Улсын Их Хурлын ёс зүй сахилах хариуцлагын байнгын орооноос санаачилж төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хуулийг батлаад одоо мөрдөж байна. Зах зээлийн эдийн засгийн нийгэмд шилжсэн 30 жилийн хугацаанд бид нэр энэ ёс суртахуун, ёс зүй хүний ухамсарын өөрчлөлттэй холбоотой энэ асуудлыг бол орхитолж ирсэн гэдэг. Ийм учраас одоо бид төрийн албыг албанаас эхэлж явсан гэдэг юмыг одоо хуульчилж ингэж өгөнцөөтэй гэдэг энэ хуулийг батлсан юм аа. За энэ төрийн албаны энэ ёс зүйн тухай хууль ингэ мөрдөгдөд эхэлж байгаа. Одоо төрийн албаны зөвлөлдөөр ёс зүйн хороо байгуулагдана. Бүх албан байгууллагуудаар ёс зүйн дэд хороонууд байгуулагдана. Төрийн албанд одоо ажиллаж байгаа бүхэн болгонд одоо энэ хууль одоо хүрч үйлчилнэ. За энэний зорилго нь бол юу гэхээр төрийн албан хаагч өндөр ёс суртахуутай байх хэрэгтэй. Бусдад үлгэр дурайлал одоо зөвлөгөөч ажиллах хэрэгтэй. Иргэдтэй зөв боловсон харьцах хэрэгтэй. Мэдээлэл өгөх хэрэгтэй. Тэдний соён гэгээр үйл ажиллагааг хийх хэрэгтэй. Энэ утгаар одоо энэ хууль ингэж үйлчлэх юм аа. Дараагийн шатны арга хэмжээ бол юу гэхээр бид нар энэ Монголын одоо бүх нийгмийн бүх давхаргын хүрээнд энэ ёс зүй, ёс суртахууны асуудлуудыг өндөж гаргаж тавихаар ингэж зорж байгаа юм аа. Энэ утгаар энэ 2023 оны 10-р сарын 9-ний өдөр улсын хурлаар өнөөгийн Монголын нийгмийн ёс зүйн цаашдын чиг хандлага гэсэн юм хилцүүлэг зохион байгуулах гэж байна. Энэ хилцүүлэгт өнөөдрийн одоо Монголын нийгмийн ёс зүйн төлөв байдал хандлага гэсэн илтгэлийг Монгол Улсын сургуулийн эрдэмтэд иргэлийн одоо судалгаа хийдэг эрдэмтэд хийн. За мөн шинжлэх ухааны академийн ажилтнууд оролцсон. Бусад орнуудад энэ ёс зүйн асуудлуудыг яаж одоо авч хэрэгжүүлдэг, яаж одоо энийг зохицуулдаг энэ чиглэлээр бол бас туршлага бол хуваалцаж ингэж одоо хилцүүлэгээр хилцүүлэг хийгдэнэ. За эцэст нь бол юу гэхээр Монголын одоо бүх хүмүүсэд одоо албан байгууллагууд, төрийн бас байгууллагууд бүгдэд нь одоо хандсны юм урайлга гаргана гэж тооцож байгаа. Мөн Монгол Улсын Их Хурлын байнгын хорооны тогтоол гаргаж засгийн газарт одоо жил өгнө гэж ингэж ажиллаж байгаа. Болох уу?